Энэ бие үгний их хурлын бүчтэд энэ их хурлын гишүүдэд тусалцаа үзүүлдэг төсвийн алба гэдгийг байгуулъя гэж ингээд хуулийн төсөл боловсруулаад одоо хилчгдэхгүй байсаар нэлээ олон жилийн ард гарлаа. Тэр өнгөрсөн хугацаанд ингээд харахад бид нар юусэн их хурлаа ингээд мөлцөөр байгаа шалтан болгож байна. Чадваргүй болгож байна. Одоо та бүхэн энэ сонгуулийн дараа хараараа засгийн газар яаж дураар дүрхэхийг. Зарим нь магтаал яриад байна лээ, тийм байхгүй. Энэ чинь төр. Төрийн дээд ирэх барих байгууллага бид нэр хүчийн цолрус. Одоо засгийн газартаа энэний дараагийн сонгуулийн дараа юм хэлж чадхаа болно. Үнэн зөв мэдээлэл авчирж өгдөг юм нь байхгүй болоод байгаа шүү дээ гишүүдийн шаардлагаар. Одоо цаашдаа бүр байхгүй болно. Тэгээ нүүл ажиллагаагаа та нар юу нь яаж явуулна гэж ингэж бодож энэ их хурлаа ингэж шулсаар ирсэн юм бэ? Иннес одоо өөрсдөө жоохон аврах юм бол энэ их хурлынхаа дэргэд энэ бүтцүүдэ байгуулаа. Бусад их хурлд ч юм байж та гадаад орнуудын төсвийн алба байна. Судалгааны алба гэдээсэн би асуу энэ ягаад шаардварчос хойш тамгийн газрын дарга байснаас хойш энэ зогсчихвоо. Эдэн чи бидэнд хэрэгтэй шүү дээ. Аль эсвэл энэ их хурлын гишүүд энэ судалгааны албатай харьцдаг юм уу? Энэ албын татан болгоцсон юм уу? Өн одоо манай Занзан шатар дарга энийг бас гадаадад сурч боловсрсон үг нь илүү сайн мэдмээр юм. Тэгээд илүү би одоо энэ асуудал дээр хандах юм болов гэсэн тэр судалгааны алавч таг, энэ хуульч таг. Ерөөс энэ их хурлаа бид нэр ингээд өөр бүтцээр нь ажиллуулж чадахгүй байгаа шүү дээ. 76 хүн суучаад бүгдийг энэ төрийг авч явж чадахгүй. 76 хүний чинь одоо тэр гаргаж байгаа шийдвэрийн үнэн зөв оновчтой байхын тулд энэ тусалцахын нэгжүүчэн байх ёстой юм. Энэ сангийн яамнаас орж ирж байгаа төсвийг чинь энэ макро эдийн засгийн Монгол банкны бодлогыг чинь үнэн зөв гэдгийг шүүж өгдөг бүтцэнд байх ёстой маа. Бүх парламент шүү дээ. Орж ирж байгаа тэр инфляцийн тоог нь үнэн үү худлаа юу? Дотоодын нийт бүтээгдэхүүн үнэн үү худлаа юу? А гэдгийг хэлж өгдөг их хурл өөрөө бүтцтэй байдаг. А манад бол дагаал сууж байгаа шүү дээ. Сангийн яамныхаа мэрэгчлээс асуугаад Монгол банкныхаа мэрэгчлээс асуугаад толгой тохиол явж байгаа шүү дээ. Тийм учраас хөгжихгүй байгаа юм. Тийм учраас энэ төрийн эрх барих дээд байгууллага чинь ажиллаж чадахгүй байгаа юм. Зөндөл олон бид нар парламентын үйл ажиллагаануудаа танилцлаа шүү дээ. Ягаад нэг айтайх юм ингээд энэ парламенттай наагаад явчих болдгүй юм бэ? Муу юм л их сурж ирэх юм. Муу юмыг бол бид нар энэ Монголоор дүр муу юмыг бид нар сурал одоо хөгжүүллээ шүү дээ. Адаг сөүлдөө улс орныхоо том том баялагуудыг харийнхын дүгөө сууж байгаа шүү дээ бид нар. А гэтэл энэ их хурл чинь төр чинь өөрөө төр шиг байж чадахгүй гад энэ юм чинь бий болчиход байгаа шүү дээ. Тэр судалгааны төвөө энэ төсвийн албаа ингээ байгуулад явах юм бол бид нар адаглаад энэ санхүү төлөвт дээр оновчтой эдийн засгийн бодлого явуулдаг юм болоод ирнэ. Та нар гадаад орны парламентаар харсан бол их хурлын гишүүн нүг хэлж байгаа тажууд нь 2-3 туслах хүн зогсчихэд гэдэг. Тэд чинь тэр шүү дээ. Та хуулийн энэ заалтыг хар, та хуулийн энийг ингэж хилчлээгээд ингэж зөвлөгөөгөөд ингэж зогсчихэд манай тийм байхгүй. Тийм учраас арай жоохон шинжлэх ухаанд хандлагатай ийм их хурл төр болох ёстой. А тэхийн тулд энэ бүтцүүд байх ёстой шүү дээ. Энэ олон жил суусан гишүүд одоо юу гэж хийсэн? Улам л одоо энийгээ цөлмөл чадваргүй их хурл бий болчиход байна шүү дээ энэ чинь. Сая үндсэн хуулиар баахан юм энэ бас байхгүй болгоо айчихсан. Их хурлаа суух туфтаа тэгсэн мөртлөө их хурлаа бас энэ цөлмж байгаагийн энэ нурааж байгаагийн дугуй суугаад идэв. Тэгээ бүтцээ нэмэх талаар бид нэр сайжруулах тал дээр ажилламаар биш. Энэ хуулийн төслийг хэлчихэд өгч яагаад болдг юм бэ? Энэ ч одоо 5-6 жил болчлоо шүү дээ. За доосрын гишүүн засгийн нөсрөх ажил дарагдаад парламентаар сүйлдэх болсон юмнуудын талаар мэдээлж байгаа нь дутуу багш шиг байна. Төсвийн бид даасан судалгааны алба байгуулагдсан. Сургалт судалгааны хүрээлэн байгуулагдсан. Улсын хурлын стратеги төлөвлөгөө батлаа. Тэр дагуу сургалт судалгааны алба 1 сарын 1-ээс байгуулагдах шийдвэр гараад одоо 2 сарын 1-ээс үйл ажиллагаа явуулж эхлэхээр 30 хүний оронтой одоо төсвийн алба төсвийн байнгын оронд ирээд байгуулагдсан. Орон тооны алба байгуулагдсан. Орон тоотой байгуулагдаад одоо 2 сар болж байна. Байгуулагдсан. Төсвийн алба байгуулагдсан хамгийн газар хэлээдэг чинь. Байгуулагдсан одоо тэр даваа самбуугийн төрөөр ажиллаж байгаа шүү дээ. За хин
ямч гэтгшүү асуулт нэг. Зяас зарим талаараа давуу сүмгийн санал игдэж байгаа юм аа. Энэ улсын их хурл төрийн эрхэх барих дээд байгууллага. Улсын их хурлын гишүүд хууль тогтооно, хуулийн хэрэгжлийн хяналт тавина, ард түмэн төлөөлөх юм үндсэн гурван үүрэгтэй. А бид нар хууль тогтоох ажилдаа илүү их анхаардаг. Илүү одоо энд дээр гэдгийн өөрсдийнхөө эрх мэдэл гэж ойлгодог. Ийм байдлаар ажилладаг бас үндсэн хуулиндаа бид тодорхой өөрчлөлт оруулсан. Хэдэрхий одоо юу гэдгийг тэр томилгоо одоо хэдэрхий одоо юу гэдгийг асуудал руу хандахын одоо бас хязгаарлах. За нөгөө талд хуулийн хэрэгжлийн хяналт тавих. Хуулийн хэрэгжлийг зохион байгуулах үүрэг бол засгийн газар. Засгийн газар хийж хэрэгжүүлэх үүрэгтэй. А тийм болохоор хуулийн хэрэгжлийн хяналт тавих үүрэг бас нэмэгдүүлэх чиглэлээр Монгол улсын үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт нь бол улсын хурлын тодорхой бас эрхүүд нь нэмэгдсэн. Хяналт шалгалт хийх одоо алба байгуулах хяналт шалгалтын одоо чиг үүрэг нэлээд нэмэгдсэн байгаа. А энэ хүрээндээ бид нараас үйл ажиллагаа бас нэмэгдүүлэх шаардлагатай. А тэгэхгүй бид нар одоо юу гэдэг нь хэтэрхий олон нийтийн өмнө ил тод нээлттэй үйл ажиллагаа явагддаг. Үүнтэйгээ холбоотойгоор тэгэл одоо нэрлэхэл гэдэг юм уу, ичээд гэдэг юм уу. Улсын хурлаал мүлжөөл, улсын хурлын халгаар хөлийг тайрдаг. Иймэрхүү бас асуудал байсан. Энэ асуудлыг бид нараас анхаарах хэрэгтэй. Төсвийн алба байгуулагдаад, за судалгааны алба байгуулагдсан өшөө болоод чадахжуулах энэ тал дээр бидс илүү анхаарч ажиллах хэрэгтэй. А тэгэхээр улсын их хурлын тухай хууль болон улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулиараа одоо өөрөө чи хэлж байгаа асуудлууд бидний зайлшгүй тусах шаардлагатай. Улсын их хурлын танхимд орж ид холбогд албан тушаалтнууд худлаа мэдээлэл өгөөд нэг асуусан болоод худлаа хариулсан болол орж ил ингээд худлаа ингээд гараа явчихдаг гэдэг асуудлууд байдаг. Үүнийг хүртэл зэгсэх гэж дэгийн хуулинд бидний тодорхой үнэн зөв мэдээлэл өгөхөстэй үнэн зөв мэдээлэл өгөхгүй болол хариуцлага тоосно гэсэн заалттай. Энийг хүртэл одоо өшөө чангаруулах, өшөө хатууруулах ийм одоо шаардлага байгаа. Тэгэхгүй бол үндсэндээ төрийн эрх барих дээд байгууллагадаа худлаа мэдээлгэлэл ард түмний хураал, их хурлын гишүүдийн хураал гаргадаг юм асуудал байдаг. Тийм болохоор иймэрхүү зүйлүүдийг бол бидний улсын хурлын тухайн хуулиндаа бол нэлээд сайн суулгаж энэ төрийн эрх барих дээд байгууллага нь нэг их хурл шиг их хурл тийм үү? Төрийн эрх барих дээд байгууллага шиг байгуулга байх энэ талд бас анхаарч ажиллах ёстой. Тэгэхгүй одоо юу гэдэг юм? Үеийн үедээ тэгэл бид нэрлэхэл ичээл одоо энэ их хурлаад улам л жижигхэн улам одоо чадваргүй болох тал дээр бас ингэж алдаа гаргаж байгаа тал бас бий. Энийг их хурлын тухайн хуулиар бас шийдэх ёстой. За давас хэмжээнд тодруулъя. За дэжитал дараа та нөгөө төсвийн тогтвортой байдлын юу энэ төрчлээ биш байхгүй юу? Тэр чинь зүгээр нөгөө нэг олон улсын балетийн сангийн үгээр нэг 7 хүнтэй зөвлөл байгуулагдсан байхгүй юу? А одоо ажлын хэсгийн дарга нь манай амар зэ наад хууль чинь батлагдаагүй байгаа. Батлагдаагүй яваад байгаа учраас бид гэдэг байхгүй юу? Тэгээ төсвийн шинжилгээний алба үгүй тэрний хууль нь батлагдаагүй. А өмнө зүгээр хуулиараа нэг 4-5 хүнтэй оронтой надыг 10 хонд төсвийн банкны хооронд дарга байхад нэгж байгуулагдсан. Гэхдээ тэр нь бол хуульгүй байхгүй да. Тэрний хуулийг нь гаргаж өгье гэд чадахгүй яваад байгаа юм. Тэгээ оронтооны том бүтцтэй болоог байгаа. Тийм учраас энийг л өгн хуулийг нь хийгээ тэрний бүтцтэй ийм албыг нь байгуулад өгчмөр байгаа юм. Хуулийн дээрээ байгаад байгаа байхгүй юу? Тэр та нөгөө төсвийн банк ороо ажлын гэж ямар цагш ажиллаж гарах хэрэгтэй. Төсвийн шинжилгээний алба байгуулагдсан гэж хэлээд шүү дээ. Мэдээлэл хяналт шинжилгээ үнэлгээний газрын дор төсвийн шинжилгээний алба тогтвортой байгаа. Хуучны төсвийн банк орооны дэргийн хажууд байгаа чинь төсвийн тогтвортой байдлын зүйл тустаа. Тэрнээс тустаа мэдээлэл хяналт шинжилгээний үнэлгээний газар хоёр хилттэй болоод төсвийн шинжилгээний алба хяналт шалгалтын хяналт шинжилгээний газар гэдээ хоёр хилттэй 6 хүний оронтой төсвийн шинжилгээний алба байгуулагдсан. За дээр нь бол энэ баримтлагдчих хүлээд байгаа тэр үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр парламентын хяналт шалгалтын эрх, хяналт шалгалтын хороо байгуулах асуудал нэмэгдсэнтэй холбоотойгоор Германы парламентын хяналт шалгалтын хууль гэж тусдаа хуулийг судлаад хяналт шалгалтын ажлын хэсэг парламентын хяналт шалгалтын хууль гаргахаар ажиллаж байгаа. Энэ ажлын хэсгийн энэ хуульд томжин чагсаалтанд орсон байгаа. Харин тэр төсвийн хууль шаардлагатай бол амар зэрэг шинтер хууляа байнга орон тэрээр яарчлах хэрэгтэй. За Баатар үлэг гүшүүн Ондон Баатар үлэг гүшүүн асуулт асууж өгөл. За би